Тэгм гүшүүдээ эдийн засгийн байнгын хороо 2020 оны 5 сарын 15-ны өдрийн хуралдаанаараа Монгол Улсын засгийн газраас 2020 оны 5 сарын 14-ны өдөр Улсын хурлд өргөн мэдүүлсэн тогтоолд өөрчлөлт оруулах тухай Улсын хурлын тогтоолын төслийн үзэлд баримтлалыг хэлцэх хэсэг асуудлыг хэлцлээ. 2019 оны статистикийн мэдээллээр улсын хэмжээнд 233,317 малтай өрх байгаагаас 171,610 өрх 10 малчин өрх 61,707 мал бүхий этгээд байх бөгөөд энэхүү мал бүхий этгээдэд нийт ямааны 10 орчим хувь буюу 2.6 сая ямаа тоологджээ. Улсын хурлын 2020 оны 32 дугаар тогтоол зөвхөн малчин өрхөд ноолоорын урамшуул олгохоор тусгаснаас дээрх дурдсан мал бүхий этгээд урамшуулах хамаарахдахгүй үлдэж тэгш бус байдал үүсэх нөхцөлийг бүрдүүлж байх тул уг тогтоол зах өөрчлөлтийг оруулах нь зүйтэй гэж хувь санаачлагч үтсэн байна. Хэлцүүлгийн явцад бас байнгын орооноос тогтоолд өөрчлөлт оруулах тухай Улсын хурлын тогтоолын төслийн талаарх тодорхой санал гараагүй бөгөөд хуралдаанд оролцсон гишүүдийн олонх тогтоолын төслийн үзэл баримтлыг дэмжиж чуулганы нэгдсэн хуралдаанаар хэлцүүлэх нь зүйтэй гэж үтсэн болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ тогтоолд өөрчлөлт оруулах тухай Улсын хурлын тогтоолын төслийн үзэл баримтлыг хэлцэх талаарх эдийн засгийн байнгын орооны санал дүгнэлтийг хэлцсэн шийдвэрж өгөхийг хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.